Сайн байцгаана уу? Нисэхэд байрлалтай Саруул дэнж хотхон нь 6.2 га талбай дээр хэрэгжиж байгаа 7 блок 1800 гаруй айлын орон сууцны төсөл юм аа. Нэг өрөө байран дээр урьдчилгаа 27 саяыг байршуулад та сард сая 50 мянган төгрөгийн төлөлтөөр нэг өрөө байртай болох боломжтой. Хоёр өрөө байрны урьдчилгаа 36-аас 50 саяыг байршуулад сард 1.4-өөс 1.9 сая төгрөгийн төлөлтөөр хоёр өрөө байртай болоорой. Борлуулалтын албаны доорх дугаараас та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Саруул сайхан амьдрал эндээс эхэлнэ. Сайн байцгаана уу? Нисэхэд байрлалтай Саруул дэнж хотхон нь 6.2 га талбай дээр хэрэгжиж байгаа 7 блок 1800 гаруй айлын орон сууцны төсөл юм аа. Нэг өрөө байран дээр урьдчилгаа 27 саяыг байршуулад та сард сая 50 мянган төгрөгийн төлөлтөөр нэг өрөө байртай болох боломжтой. Хоёр өрөө байрны урьдчилгаа 36-аас 50 саяыг байршуулад сард 1.4-өөс 1.9 сая төгрөгийн төлөлтөөр хоёр өрөө байртай болоорой. Борлуулалтын албаны доорх дугаараас та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Саруул сайхан амьдрал эндээс эхэлнэ.